За хүн болгон өөр юм гисэн айди хаягтай байх тухай асуудлыг одоо ярихгүй болохгүй болчихжээ. Тийм учраас энэ нэрээ нуусан, нүрээ нуусан, хаягаа нуусан, утсаа нуусан энэ захиалгын одоо бичээч нар чинь бол энэ нийгмийг эмх цамраг байдал руу урайлан дуудаад, нийгмийг тогтворгүй байдал руу урайлан дуудаад, бухимдал руу урайлан дуудаад болохгүй байна. Энэ тал дээр бол бас одоо үндэсний айлгуудын зөвлөлийн гишүүний хуваар бас онцгой анхаарч ажиллах шаардлага хэрэгцээ байгаа байхаа. Энэ тал дээр ямар бодолтой байна? Нэг асуу. Хүүхдийг сөрөг мэдээлэлээс хамгаалах хуулийг гишүүд санаачлаад, засгийн газар санаачлаад батлахгүй бол ерөнхийдөө дэмжинэ. Угаасаа энэ нэг мэдээллийн орон зайд бусад улсуудад явуулж байгаа та төстөө бодлогуудыг бол бид явуулахаас өөр аргагүй болсон мэлээ. Тэгээд тэрний нэг хүрээнд одоо хүүхдийг сөрөг мэдээлэлээс хамгаалах хууль хэрвээ хэлцэгдэж эхлэх юм бол дэмжнээ. Одоо өөр юу хэрэгтэй вэ? Тэр талаар бас ярилцж болно. Дэлхийн даяараа мэдээллийн урсгал нэг болцсон өнөө үед бид бас энээс авах ёстой юм авч яахгүй бол бас болохгүй байна. Тэгэхээр нөгөө нээлттэй байдал сөрөг мэдээллээс яаж хамгаалах вэ? Энэ асуудлыг цогцоор нь ярихгүй бол болохгүй гэд хаахад их амархан. А тэгвэл тэр нь нөгөө зөв мэдээлэл орж ирэх урсгалыг хааж болохгүй.